сон учир шалтгаанууд яриад байж гисэн. А нодлон ч бас жоохон буур хандлагатай байна л гэж ингэж ярьсан. За өнөөдөр буюу 2023 онд орж ирж байгаа энэ танилцуулга яг энэ Монгол улсын төсөв танилцуулсан төсвийн төсөл дээр мөн одоо та бүхний энэ танилцуулсан тараасан энэ номон дээр ингээд энэ инфляцтай холбоотой асуудлуудыг яриа хараад үзэхээр одоо Монгол улсын инфляцид нөлөөлж байгаа гадаад хүчин зүйлүүд бол харьцангуй байхгүй болсон байна. Гадаад валютын албан нөөц 4 тэрбум гарсан байна. Тээвэр логистикийн гацаа арилсан байна. Долларын ханш бүр тэрвэтгэл хэл 20-30 төгрөгөөр буусан байна. Гэт ингээд гадаад хүчин зүйлүүд нэлээд гайгүй юм гараад байна. Аกтал бид нар дотоодын хүчин зүйлүүд чинь өөрөө одоо инфляцийн чинь маш өндөр түвшинд болгоод байгаа юм шүү. Энэ сангийн яамны танилцуулган дээр байна шүү. Энэ малын одоо махны үн, гурилын үн хоёр. Энэ хоёулаа дотооддоо үйлдвэрлэдэг юм. Энэ Монгол улсын инфляцид маш өндрөөр нөлөөлөд байгаа юм байна. А инфляц өндөр гараад байгаа учраас та бүхэн бодлогын хүүгээ 13% да хэвээр нь хадгалаад байгаа юм байна. Тэгэхээр тэр 2021 оны тэр хүнд үе байсан одоо гадаад хүчин зүйлүүд чинь бас харьцангуй гайгүй болсон энэ цаг үед энэ бодлогын хүүгээ ийм өндөрт бариад ахаар энэ бизнесийн зээлийн эргэлтүүд чинь ингээ багасаад энэ гişүүдийн хилээд байгаа ийм нөхцөл байдлууд үүсээд байгаа юм биш үү? Тэгэхээр инфляцийг багасгах та бүхэн гол үүргээ энэ дотоодынхоо энэ асуудлуудыг яаж шийднэ гэж одоо бас ярьж байгаа юм бэ? Харж байгаа юм бэ? Эдийн засгийн хөгжлийн яам, энэ Монгол Улсын засгийн газар, энэ Монгол банк энийг бас хамтдаа би өргөн барьсан байгаа болов уу гэж ингэж бодож байна. А та бүхний танилцуулсан энэ номыг би энэ төсвийн төсөлтөд 2-3 хоног сайн уншлаа. Инфляцийг багасгах стратегийн төлөвлөгөөн дээр чинь 2 дахь дээр нь бол энэ цаг үеийн нөхцөл байдлаас савлдаг энэ нөхцөлд мөнгөний бодлогыг уялдуулж болдгоо ма тэгвэл буруу тийш явчих гээд байдгаа гэж байгаа шүү дээ. А гэтэл инфляцийн гол хүчин зүйл гэдэг 10% байгаад байгаа энэ зүйлүүдтэй одоо цаг үеийн хүчин зүйл гэж үзэх юм уу? Инфляцид гол нөлөө үзүүлээд байна гэж үзэх юм уу? Энэ засгийн энэ юун дээр гурилын үн гэхэд одоо маш өндөр 49.6 буюу 50% нэмэгдсэн байна. Энэ инфляцид гол нөлөөлж байна. Махны үн нөлөөлж байна. А гэтэл яг нөгөө мал махыг бий болгодог малчтынх нь орлого бодиттой нэмэгдсэн юм юу ч байхгүй байгаа даа. Тэгэхээр яг энэ инфляци юунаас болоо хөөрөгдөд байгаа юм бэ гэдэг дээр бас Монгол банк ямар түнэлттэй байгаа юм бэ? Нэгдүгээр нь. Хоёрдугаар энэ ногоон зээлийн асуудлыг жил болгоно л ярьж байгаа. Ипотекийн зээлийн асуудлыг жил болгоо л ярьж байгаа. Би яг орон нутгаас мэдээлэл авахад ипотекийн зээл сарда нэг хинтээ амигт явуулж байгаа арилжааны банкудаас нэг 7-8 л гарч ирсэн бол одоо нэг 12-3 руу сүүлийн 3 сар орж ийн гэж байгаа шүү. Та нарын танилцуулж байгаа дүн энэ хоёр чинь бас зөрөөд байна уугүй юу? Одоо тэгээд ипотекийн зээлээс гадна ипотекийн зээл рүү бүх анхаарлаа хандуулад ногоон зээлийг хоёр тавих биш, ногоон зээлийг бас нэлээд өндөр түвшинд гаргаж ирвэл нэг ч одоо айлт очих зээлийн хэмжээ нь тодорхой хэмжээнд буураад тэнд хашаандаа итэд ухтай амьдрах орчин нөхцөл энэ улс орон нутгийн төсвийн хөрөнгөөр энэ шугам шүлжээнүүд чинь хийгдээд ингэ явж байгаа шүү. Тэгэхээр тэр хүний хашаандаа сайхан амьдрах боломжийг бүрдүүлэх ногоон зээлийг ипотекийн зээлтэй бараг энэ чуцуу авч үзэх юм бол бидний нөгөө зориод байгаа аятай тухтай орчин нөхцөлд амьдруулах энэ хэрэгцээ чинь хангагдаж шүү. Тэгэхээр ипотек гэж ярьчаад ногоон зээлийг бол бас доош нь одоо нэг 10% түвшинд аваачин өдр гэж бол би бас бити яриасаа энэ 33 сум 330 сум энэ 21 аймгийн төвд ногоон зээл заахан хариулах. За 83 Монгол банкны дээр хэлэлцэх. Гамболдын их тайван. За Идрут гишүүний асуултанд хариулъя. За гишүүнтэй бол ерөнхийдөө бодлогын хувьд бол санал нэгтэй байна. Ипотекийн зээлийн хөтөлбөр бол орон нутгад одоо хот төдөөгийн хөдөөгийн хөгжлийг дэмжих орон нутгийн иргэдийг одоо эрүүл аюулгүй орчин амьдруулах бол үндсэн хурдч нөхцөл болж байгаа гэдгийг бол Төв банк бол ойлгож байгаа. Энэ үрэнд бол ипотекийн зээлийн хөтөлбөрийг цаашдаа орон нутгийн Улаанбаатар хотын хувьд бол тэнцвэр хэмжээнд олгох бодлогыг бол дараа дараагийн жилүүдэд бол бариад явна. Одоо төсөвт суусан 4300 айлын өрхийн одоо зээлийн одоо хөнгөлтийн хувь хэмжээ дараа жилдээ одоо бүрэн ингээд өрх маань өрхүүд маань өөр зээл авах юм бол ингээд дараа жилийн хувьд бол 50% зээлийн олголт бол явагданаа. За, арилжааны банкуд
бол зээлийн хүүгээ буруулахгүй байна. Одоо ногоон зээл бас харьцангуй бага гарч байна гэдэг тийм асуудлыг ярьж байна. А мэдээж дэлхийн даяар одоо сүүлийн үед дэлхийн баг бүхэл орнд одоо голлон хилцэгдэж байгаа мейнстрим болж байгаа энэ ногоон зээлийг нэмэгдүүлэх байгаль цагуурын одоо өөрчлөлтөөс сэргийлсэн одоо бараа үйлчлэгээ бүтээгдэхүүнүүдийг дэмжих одоо байгаль орчинд ээлтэй энэ санхүүжилтийн тогтолцоог бий болгох чиглэлийн бүхэл төв банкуд бол энэ дээр анхаарад явж байгаа. Тэгээд 10% гэдэг нь бас одоо бас харьцангуй өндөр тоо бид хүмүүс бол нэлээд том одоо бодлогын одоо алхмыг бол хийж ян гэсэн үг. А мэдээж энэ 10% гэдэг нь бол тодорхой одоо жил жилдээ алхам алхмаараа дэвшлээд явна. А өнгөрсөн дараа жилийн хувьд бол биднес 10% бол хүрхэх юм бодлогын зорилт бол тавиад явж байгаа. Тэгээд ер нь бол цаашдаа доктортой хөгжлийн зорилтууд бол нэгдсэн үндэсний байгууллаас батлсан энэ уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой энэ дүрм журмуудыг хэрэгжүүлэх үүднээс л төв банк энэ дээр олон улсын байгууллагууд болон бус холбогдох байгууллагуудтай бүхэл төвшөнд хамтарч ажиллаад явна. За тэгээд манай ерөнхий эдийн засгийн дэлгэрэнгүй энэ том мэдээллийг бас танилцуулж байгаа. За. За бүх чулууны бүрэлд төрж гүшин. А зоож. За. Гаан очир тодорхойлох юм. А? 85 гаан очир ерөнхий эдийн засгч. За, эдгээр утгашны асуултанд тодорхойлъё. Инфляцийн хүчин зүйлсийн асуудлуудыг эхлээд үндсэн. Түүн дээр Монгол банк бол инфляцийн гадаад хүчин зүйл бол эх хонд ч гэсэн хадгалагдахаар байна гэдэгт асуудлыг харж байгаа. За, тэгвэл хүчин зүйлийн хэлбэр нь бол өмнөх ануудаасаа бол хайцсангүй ялгаатай болж очиж байгаа. За эхний асуудал бол гадаадын шууд хөрөнгө оруулалт бол өмнөх ануудаасаа бол нилээд татрах ялангуяа оюу толгойд орж иж байгаа гадаадын шууд хөрөнгө оруулалтын хэмжээ бол хоёр дахин буурахад байгаа. За хятадд өрнөж байгаа эдийн засгийн онцлогийн нөхцөл байдал бол нүүрсний үнэ бол нүүрсний борлуулалтын хэмжээнд бол сүргөөр нөлөөлж болзошгүй эрсдэлт хүчин зүйлс бол өмнөх жилүүдээсээ илүү өндөр болж орж иж байна гэж бас харж байгаа. Ялангуяа энэ оноос. За гурав дахь нь бол газрын тосцон дээр бол Оросын албаны бол Сауди Араб бол газрын тосны нийлүүлэлтээ бол бооролж эхэлж байгаа. Энэ бол нэг геополитикийн зурчлдэн бол газрын тосны зах зээл дээр тусглаа болоод энэ хэлбэрээр бол газрын тосны нийлүүлэлт багаснаас болоод үнэ нь бол сүүлийн сар гаруй хугацаанд бол 94 амд бол хүртэл өсчихсөн. Ер нь шинжээчд бол 100 хүрэх байх. 100 хүрэх юм бол буцаад ус орнуудын инфляцийн дарамт бол илт нэмэгдэж болцшихвэ гэдэг. Ийм эрсдэл хүчин зүйлс бол гадаад талдаа бол бидэнд инфляци олон төлбөрийн тэнцэлтэй байгаа гэдгийг бол бас бидний танилцуулга номон дээр бол тодорхой бичсэн байгаа. За дотоод талдаа бол таны хэлж байгаа ялчгүй мах гурил буюу хүнсний дотоодын хүнсний бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт бол өндөр түвшинд яваа. Өнөөдрийн инфляци бол дийлэнх хэсгийг бүрдүүлж байгаа. Энэ бол Монголын эдийн засгийн хувьд бол өмнөх жилүүдэд ч байсан асуудал. Энэ агуулгаар бол энэ бүтцийн шинжтэй ийм бараа бүтээгдэхүүний инфляци бууруулах чиглэлд бол тэрвэрлэл логистиктэй холбоотой, за улсын нөөц бүрдүүлэлт механизмыг нь тодорхой болгохтой холбоотой зарим компаниуд салбаруудын ашгийн маржин өөрө хэд өндөр байгаа хугацаанд бас энэ үнийн өсөлтөд далимдуусан өсөлт байж болзошгүй асуудлууд гээд тооцоо судалгаануудыг бол Монгол банк хийгээд засгийн газарт бол бас удаа дараа танилцуулах зөвлөмж бол хөргүүлдэг. Энэ агуулгаар бол бас засгийн газрын бүтцийн бодлого, төсвийн бодлогын уялдаан дээр бол энэ асуудлуудыг шийдэж явах хаа гэдгээр бол асуудлыг хадж байгаа. Энэ асуудлыг шийдэхгүй бол инфляц болоод өөрөө богон хугацаанд хурдтай өсдөг энэ үдаг бол өнгөрсөн жилүүд байсан. Ирэх жилд ялангуяа хөдөө жихуун салбар төдүүдэд мал аж ахуйн салбарын махны үн дээр бол бас энэ өвөлжил баруун аймаг дээр үргэлжлэн цагварын өнгөрсөл байдлаа хамааран бол үргэлжлэх тохиолдол ирэх онд бол бас махны үн болон хөдөө жихуун бүтээгдэхүүний нийлүүлэлтэнд бол үргэлжлэн нөлөөлж болцшихгүй гэдэгээр бол дотоодын инфляцийг бол бас бид харж байна. За дээрээс нь юмхэн дэлхийн нийтэд цагварын хувьсгалтай холбоотойгоор бол энтхэг болон Европт бол хит халалт үрийн асуудлууд энэ зуун явсан. Энэ бол цагаан будааны үн, улаан лойлын үн зэрэг хүнсний дэлхийн зах зээлийн хүнүүд бол бас маш хурдтай өссөн. Энэ бол импортын барааны үнээр бас үргэлжлэн оржиж болцшихгүй гэдгээр бол асуудлыг бас бид хувьд харж байгаа. За хоёр дахь асуултын хувьд бол валютын нөөц сүүлийн саруудад огцом өсөж байгаа энэ асуудалд бол энэ ногоон зээлийн гадаадын санхүүгийн байгууллагуудаас дотоодын банкудад орж иж байгаа 500 сая ам долларын санхүүжилт бол гол нэг хүчин зүйл болж байгаа. Тэгэхээр банкуд бол ногоон зээл олох зорилгоор бол сүүлийн бараг хагас жилд 500 орчим сая долларын
юхүүс үзэлийг оруулж ирсэн. Тэгэхээр энэ зарил энэ зөвлөлийн онцлог нь бол яг энэ зарилтаар нь цаашаа олохгүй бол цаа зээл олгосон тал нь бол мониторинг хяналт бол маш өндөр тавьдаг ийм онцлогтой зээл. Тэр утгаар бол банкуд бол энэ ногоон зээл түүний хүсдэмжийг сайжруулах тэдний шаардлагатай стандарт үүсгийг бэхжүүлэх ажлыг бол Монгол банктай хамтраад бол ирэх онд одоо ч гэсэн хийж байгаа энэ ажил дээр бол нэлээд идэвхтэй ажиллана гэдэг нь бол асуудлыг бол харж байгаа. За За цагаан хүүгээ дээр утгашаа тодруулжсан аа. За ногоон зээлийн асуудал дээр ийм ахиц гарч байгаа төлөвийн баяртай байгаа маа. Энийг одоо Монгол улсын төсөвч гэсэн тэр орон нутгийн дэд үтсийн асуудлуудыг маш сайн дэмжин туслан хийнэ гэсэн ийм том зорилтууд энэ 2024 оны төсөв дээр суугаа явж байгаа. Тэр энийг яг хэрэглэгчэд хүргэхэд энэ ногоон зээл маш одоо том дэм үзүүлэх юм аа. Уялдаа холбоотой байж чадвал бидний нөгөө ая тухтай тийм орчинд амьдруулах гэдэг тэр зорилт бол ипотекийн зээлээс илүү бие үр дүнтэй гэж харах гэдэг. Ипотекийн зээл бас тийм хүн хүсээд байгаа юм биш шүү дээ. 100 саяын байрыг аваад 20 жилийн дараа 300 сая болгож төлж байгаа юм л одоо зээл шүүд. А гэтэл ипот энэ ногоон зээл гэдэг бол шууд тэнд амьдрах очноор сайжруулах гэж олон хүн шууд хүрж байгаа. Ялангуяа орон нутагт бол одоо маш хэрэгтэй ийм зээл байгаа. Энийн үр дэмжин дээр бас ахиц гарч байгаа баяртай байна. Хоёрдугаарт миний нэг хэлэх гээд байгаа юм энэ дотоодын инфляцид нөлөөд байгаа гадаад хүчин зүйлүүд бол одоо энэ хойд төршийн дайн байлдаан энэ одоо эдийн засгийн нөхцөл байдал гэдэг олон юмнууд байгаа ойлгож байгаа. Тэр ОПЕК-ийн За. За бүх чулууны бүрүүд үрчихсэн. За ингэ тавиан би